Сайн байцгаана уу? Англи, Испани хэлийг зөв суурьтайгаар системтэй сурахыг хүсэж байна уу? Тэгвэл танд онлайн сурах дөрвөн боломж байна. Нэгдүгээрт, англи хэлний анхан болон дунд шатны онлайн ангиуд Монголын цагаар орой 8-аас 9:30-ын хооронд тогтмол хичээллэдэг ангиудтай элсэлт авч байна. Хоёрдугаарт, ганцаарчилсан сургалт. Таны зорилгод яг тохируулан заана. Гуравдугаарт, 100% онлайн сурах хөтөлбөр. Тогтмол цагаар хичээллэх боломжгүй юм уу? Цагийн зөрүүтэй амьдардаг хүмүүст хамгийн төгс сонголт. Цогц материалтай, хаанаас ч хэзээ ч үзээд сурах боломжтой. Эхний гурван сонголт дээр хэлний түвшин, агцаа тодорхой харах боломжтой. Дөрөвдүгээрт, YouTube дээр English, Español тоогийн сувгаараа дамжуулан англи, испани хэлийг эхнээс нь суурь тавин цуврал хичээл болгон зааж байна. Хэрэв та нэмэлт мэдээлэл авахыг хүсвэл надтай холбогдоорой. Төвшингөө тогтоолгоод өөрт тохирсон хөтөлбөрөөр хэл усаа сайжруулаарай. Танд туслахад үргэлж бэлэн байна.